Хоёр дахь асуулт байна. Нэг нь засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр нэг чухал төсөл байхгүй нь. Нэлээ олон жил ярьсан Уур амьсгалын ногоон сангаас Монгол улс олон яам, олон засгийн газар дамжин хийгээд ногоон сангийн корпорац байгуулах тухай нэг юм төсөл батлуулсан юм. Монгол улс анх удаага зээл биш, өөрийн хөрөнгөнд хөрөнгө оруулах гэм шийдвэр гаргасан. Тэгээд нийт 28 сая долларын хөнгөлтөө зээл маш бага. Дээр нь 2 сая долларын буцалтгуулсан санагч. Энэ үйл ажиллагааны хөтөлбөрт байхгүй байх юм. А 24 оны төсөвт байгаа гэж ойлгосон. Тэгээд нэгэ төсөвт нь байхгүй. Төсөвт нь байгаа. Хөтөлбөрт ороагүй байгаа би жин гайхаад байна. Тэнд яг байгаа юу байхгүй юу? Тотолд орсон уу ороагүй юу? Энэ төсөл явах уу явахгүй юу? Ямар бодлоготой байгаа вэ? Хоёрдох нь энэ тендертэй холбоотой 31.5 дээр тендер шалгуулалт тухайн аргаар 2-оос доошгуудаа зарлахад нэгж тендер ирээгүй бол төрийн болон орон нутгийн өмчт эсвэл төрийн өмчийн оролцоотой хуулийн этгээдээр тухайн худалдан авах бараа ажил үйлчлэгийг гүйцэтгүүлж болно гэж байгаа. Энэ зүйлийг бол ойлгохгүй байна. Хэрэв хувийн өмчтөд санал байхгүй бол төрийн өмчт компани ашигтайч байсан, ашиггүйч байсан юу ч хамаагүй яаж игээд хийнэ гэсэн зарчим өнөртэй байгаа. Энэ бол нөгөө бидний яриад байдаг төрийн өмчлөлт компани засаглалыг сайжруулъя, ашигын төлөө байх ёстой менежментийн шинжилгээ, засаглалыг сайжруулъя гэдэгтэй 180 градус зөрж байна. Энэ ямар зарчим, хаана байдаг зарчим энд орсон бэ? За баярлалаа. За хариулъя. Сангийн сайд болдын чухлаа. За хөтөлбөртэй холбоотой асуудлыг ажлын сектор юм эсвэл хөтөлбөрт холбоотой асуудал орж ирэхэд тодруулах нь зүг баха. За тэр төрийн худалдаа хөлбөмбөгийн тухай хууль нар орж байгаа тэр өөрчлөлт бол хувийн өвчтө огт өөрчлөж байгаа зүйл огт биш шүү. Бид нэг тийм хоосон зарим нэг лозунгоос нэг хитрхээ хоосон юм болгоод хит нэг тал руу нь бас туйшруулчмааргүй байгаа юм аа. Энэ төсөв гэдэг чинь энэ төсвийн орон зай нэг төрөг болгон маш үнэтэй байдаг. За тийм учраас бид ингээд жил жил